нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Pepsi Brand. Би хүүхэд байхдаа их олон тэмцээн уралдаанд дуулж оролцож байла. Одоо миний Нануш гэдэг нэрний маань гол утга учир болсон Антошка гэдэг одоо Орос дуг багаасаа дуулж тэмцээн уралдаануудад оролцож байсаа их олон баярын бичиг гэрчилгээгээр шагнуулж байсан. За тэгээд тэрнээс хойш одоо 86 оноос хойш ерөөсөө тэмцээн уралдаанд бол одоо оролцсонгүй. Тэгээд энэ маань бас л одоо бараг 30 жил болчихсон байна. Тэгээд одоо бас нэг тэмцээн уралдаанд ер нь орж бас нэг ер нь би өөрөө дуулах маш их сонирхолтой. Ерөөсөө миний одоо амьдралын минь одоо ер нь л их их хувийг бол энэ дуу хоор гэдэг зүйл эзэлдэг. Би өөрөө сонсдог, сурдаг, аялдаг, одоо хөгжмөндөр тоглох гэж оролддог. Бас зарим үгийг бичдэг, зарим одоо аяыг нь хийдэг. Өөрөө бас одоо ингээд цомог гаргах гээд өөрийнхөө дуунуудыг одоо дээр үед одоо 95 96 оноос хойш бичиж байгаа дуунуудаа нэгтгээд цомог гаргах гээд ч юм ингээд явж яана л да. Тэгээд энэ одоо болгонд минь дуу их нөлөөтэй учраас дууны тэмцээнд орох юмсан гэж боддог байсан. Тэгээд яг энэ удаад My Voice тэмцээн зохиогдохэд би одоо нэг үлгэхэд одоо балахчуу захиралт хэлсэн. Би энэ тэмцээнийг хөтлөхгүй шүү гэж чи тэгээд яах юм гэхээр би өөр статусаар оролцсноо гэж. Би дуулнаа, би тэмцээнд оролцсон гэсэн чи надад итгээгүй л дээ. За чи бит хутлаа яриад. Би дуулнаа гэсэн тэгээл одоо дуулах гадл оролцох гадл бэлдээд байж гэн. Үнэхээр ган тулг муу дуулаа тэнцээд байна уу? Бас гайгуу дуулаа тэнцээ яваад байна уу? Боломж юм бэ үгүй байна уу гэдгийг тэд нар манд мэдэх учраас би бас ер нь энд бол одоо бас их айж имэж оролцож байгаа. Энд байгаа бүх сайхан усгүйчүүд тэр дундаа намайг тайзан дээр дэлгцээр гараад ирэхэд хамгийн их шүүмжлэлийг хамгийн их одоо үнэн үгийг хэлж өдих хүртэл миний өнөөдрийн гიშгэх гიშгэн бүр минь алхам бүр минь үнэн байх ёстой гэдгийг үргэлж цааш сургадаг миний ээж яа 2000 нас энэ шийдвэрт минь их баяртай байх болов уу гэж би хувьдаа гордож орж ирсэн. Ингээд би өнөөдөр энд Монгол улсын урлагийн гавья цэцгэлтийн хөгжмийн зохиолч тав дурч юм болох жоо хөгжим Монгол улсын соёлын гавья цэцгэлтийн нэр сэтгүүлч яруу нар гэж Шалдар сүргийн гүр базрын шүлэг Монгол улсын гавья жүжигчин Хатанбаатарын лавг сүрэн буюу харангамлгийн дуучин лавг сүрэнгийн дуусан Монгол ээж гэдэг дууг бүх сайхан ээж үздэг удахгүй ээж болох сайхан бүсгүйчүүдэд зориулахыг хүссэн юм аа. Good luck. За big амжилт тийм ээ. Зэвэргийн салхин хөвсөн үлээхэд зүүдлэгтэй таман дарсан уу ээжээ хүнгэн хүлээсэн нэг хийн сэтгэлэ хүрээдэр зээгээд зэрэглээ чиний хоорохгүй маман Дундас сарал шүгөл хичээдмэн маргааш хөвч ночны гэдгийг шоод оолгана Оёр дэмдэт нэн чин сэтгэл тэмөлдэ чам Очрол дайдаг чоно хамодон сонота Сансунда тани Sarana odutta tingri shuting boich sage ortege tochrom mes tandan irdevi Sarana odutta tingri shuting boich sage ortege tochrom mes
хамдаа мэрлэри. Дэсгэн хүйтэн шүн сэтгэлэгэн жиндүүлэхэ тингрээс хүгэн ирүүлхийг гуйсан ээчээ. Холо таадасын ихийн сэтгэлий холоос гэрэлдэй хаддын гэл бачи хорхгүй сурэг чимээлсэн ээчийдимин сарын ихийн бачин гэдгийг шугудуулгана. Ушилдэ тайгэр чотов амгодын сонота сансна танива хуцансын сарна ододтай тингрэн шүтэнгүйч цагэ мортэг тавчлынс хамда мэрлэби сарнар ододтой тингрэн шүтэнгүйч цагэ мортэг тавчлынс хамда мэрлэби. Бид хоёрхан байрны цаана амьдарч байгаа ч гэсэн би ээжиг маш их санддаг. Ээж тэгээ ярьдаг. Байна уу миний хайртай ээжээ гэж ярьдаг. Тийм болохоор тэгэл ер нь дуулахдаа энэ дуу сонсоод ээж минь бодогддог. Энэ дуу дуулахад ч гэсэн ээжигээ л бутсан. Ерөнхийд дуулна гэдэг чинь энэ шүү дээ. Үнэхээр сэтгэл чинь хасаж, ижийгээ хайрлж, энэ аялгууг, энэ амьтай хөгжмийг амьлуулж дуулна гэдэг бол хэцүү. Энэ дайны ирч хүч чамд байгаад найз минь баяр хүргэе. Төхорноо сонсон, ижи аавыгаа сонсон, тэр бүх сэтгэл энэ хөгжмөнд оршсон байдаг. Тэнцлээ, баяр хүргэе. За, баяр хүргэе. Миний найз ямар агуугаа явьяастай юм бэ? Тайзан дээр олон удаа хамтдаа хөтлөж ирсэн л да. Тэгээд үнэхээр одоо бурхны ховорхон өгдөлтөө гайхамшигтай авьяаслаг хөтлөгч гэдгийг олвол нь одоо Монгол даяараа мэдэн дээ. А тэгтээ ийм гайхалтай дуучин гэдгийг бол бас найз нь өнөөдөр хараад их бахарч чинь гайхамшигтай байна. Ямар гоё дуулж байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Тэнцэл. Тэнцэлгүй яах вэ? 1000%. Үнэмшсэн. Тимээ.
Хөтлөгч Анавш зинхэр дэлгэцээр дуулан мэдчилсэн нь үзэгчдийн маань хувьд бэлэг боллоо. Сэтгэл хөдлөж бодрол хайрлсан сайхан дуулалтаар сонор мэлмийн мэлхасанд баярлалаа. Тэмцээний орон зайд төдийлөн их дуулагдаагүй уур чадар шаардсан дууны сонголт хийсэн нь өөртөө тавьж байгаа өндөр басах үзээ. Урлагт хөдөлмөр бүтээл шин сэтгэлээ нэгэнт өгсөн тэр энэ боломжийг удаан хүлээсэн. Өртөж алдахыг хүсээгүй учраас том зориг гарган магад олон хүмүүсийн сайн муу үгийг сонсож итгэл даан их сорилтонд орлоо. Дотоод ертөнц мэдрэмжэндээ хөглөгдөж дуул чадна гэсэн өөртөө итгэлтэй хүмүүрийн өмнө урлагийн тайз нээлттэй билээ. Хадас кирилти хад дингил бачи хорхгүй сорг чимэлсин эчитимин сарын хин бачны гэдгийг шуу тоогана ойрлын дэтнин чин ситигилте молдэ Шүрлд тайгэр ч ятав амгын сонота Сансанда танива хөөсэн сарна одод тай тингрэн шүтэн гүйж цагийн мөртэйг томчлон нисч тандан ирлэби сарна Одод тай тингрэн шүтэн гүйж цагийн мөртэйг томчлон нисч тандан ирлэби Бидний хоёрхан байрны цаана амьдарч байгаа ч гэсэн би ээжиг маш их санддаг. Ээж тэгээ ярьдаг. Тань уу миний хайртай ээжээ гэж ярьдаг. Тийм болохоор тэгэл ер нь дуулахта энэ дуу сонсоод ээж минь бодогддог. Энэ дуу дуулахд ч гэсэн ээжигээ л гутсан. Ерөнхийд дуулна гэдэг чинь энэ шүү дээ. Үнэхээр сэтгэл чинь хасаж, ижийгээ хайрлж, энэ аялгууг, энэ амьтай хөгжмийг амьлуулж дуулна гэдэг бол хэцүү. Энэ дайны ирч хүч чамд байгаад. Үтлэгтэй тамдарсан уу ээжээ хүнгээ Хүдэсэн нэг хийн сэтгэлэ Хүрээдэр дээг зэрэглэ Чи хорхгүй Маны дуундас Сарвшыг хэчэдэмэн Маргааш хүгч ночын гэдгийг Шоу болгана Ойрдэн дэд нэн
хүүхэд байхдаа их олон тэмцээн уралдаанд дуулж оролцож байла. Одоо миний Нануш гэдэг нэрний маань хол утга учир болсон Антошка гэдэг одоо Орос дуг багаасаа дуулж тэмцээн уралдаануудад оролцож бас их олон баярын бичиг гэрчилгээгээр шагнуулж байсан. За тэгээд тэрнээс хойш одоо 86 оноос хойш ерөөсө тэмцээн уралдаанд бол одоо оролцсонгүй. Тэгээд энэ маань бас л одоо бараг 30 жил болчихсон байна. Тэгээд одоо бас нэг тэмцээн уралдаанд ер нь орж бас нэг ер нь би өөрө дуулах маш их сонирхолтой. Ерөөсөө миний одоо амьдралын минь одоо ер нь л их их хувийг бол энэ дуу хоор гэдэг зүйл эзэлдэг. Би өөрө сонсдог, сурдаг, аялдаг, одоо хөгжмөндөр тоглох гэж оролддог. Бас зарим үгийг бичдэг, зарим одоо аяыг нь хийдэг. Өөрө бас одоо ингээд цомог гаргах гээд өөрийнхөө дуунуудыг одоо дээр үед одоо 95 96 оноос хойш бичиж байгаа дуунуудаа нэгтгээд цомог гарах гээд ч юм ингээд явж яана л да. Тэгээд энэ одоо болгонд минь дуу их нөлөөтэй учраас дууны тэмцээнд орох юмсан гэж боддог байсан. Тэгээд яг энэ удаад My Voice тэмцээн зохиогдохэд би одоо нэг бүлэхэд одоо балахчуу захиралт хийсэн. Би энэ тэмцээнийг хөтлөхгүй шүү гэж чи тэгээд яах юм гэхээр би өөр статусаар оролцсон юм. Би дуулнаа, би тэмцээнд оролцсон гэсэн чи надад итгээгүй л дээ. За чи бит хутлаа яриад. Би дуулнаа гэсэн тэгэл одоо дуулах гадл оролцох гадл бэлдээд байж гэн. Үнэхээр ган тулг муу дуулаа тэнцээд байна уу? Бас гайгуу дуулаа тэнцээ яваад байна уу? Боломжийн байна үгүй байна уу гэдгийг тэд нар маань мэдэх учраас би бас ер нь энд бол одоо бас их айж имэж оролцож байгаа. Энд байгаа бүх сайхан усгүйчүүд тэр дундаа намайг тайзан дээр дэлгцээр гараад ирэхэд хамгийн их шүүмжлэлийг хамгийн их одоо үнэн үгийг хэлж өдий хүртэл миний өнөөдрийн гიშгэх гიშгэн бүр минь алхам бүр минь үнэн байх ёстой гэдгийг үргэлж цааш сургадаг миний ээж яа 2000 бас энэ шийдвэрт минь их баяртай байх болов уу гэж би хувьдаа гордож орж ирсэн. Ингээд би өнөөдөр энд Монгол улсын урлагийн гавья сэтгэлтийн хөгжмийн зохиолч тав дөржийн балахчмын хөгжим Монгол улсын соёлын гавья сэтгэлтийн нэр сэтгүүлч яруу нэр гэж Шагдар сүргийн гүр базрын шүлэг Монгол улсын гавья жүжигчин Хатанбаатарын лавг сүрэн буюу харангамлгийн дуучин лавг сүрэнгийн дуусан Монгол ээж гэдэг дууг бүх сайхан ээж үздэг удахгүй ээж болох сайхан бүсгүйчүүдэд зориулахыг хүссэн юм аа. Good luck. За big амжилт тийм ээ.